хамтж байгаа асуудлыг хэрхэн шийдвэрлэхийг төрийн түвшээс тодруллаа. Говийн аймагуудад томилтоор ажиллаж байгаа их хурлын гишүүн Батхуу иргэдтэй уулзаж улсын хурал засгийн газрын үйл ажиллагааны талаар танилцуулах хэлээ. Говьсанбар аймаг нийслэлтэй ойрхон авто болон төмөр замаар холбогдсон учраас хөгжих боломж бусад аймагаас илүү. За мөн томоохон олон улсын хэмжээнд яригдж байгаа төсөл хөтөлбөрүүд тус аймгийн газар нутгаар дамжин хийгдэх учраас хөгжлийн бүтээн байгуулалтын эрчимжилт ойрын жилүүдэд ихсэн гэдгийг их хурлын гишүүн онцлсан юм а. За улсын хурлын гишүүний орон нутаг дахь томилтын багт Улаанбаатар төмөр замын төв хорооны дарга сүрэн хоолоо багцсан. За төмөр зам дагуух төв суурин газар тулгамдж байгаа асуудалд хариулт өгч явсан юм. За Говьсанбарчууд олон жилийн турш яригтаад сураг тасарсан бүтээн байгуулалт биелэгддэггүй амлалт болсон уу гэдгийг холбогдох албаныхнаас асууж тодруулж байна. Хоёр дугаартай шивэ говьд дулааны салах санд барьна гэдэг олон жил өмнөөс ярьсан. Олон жил хурлын гишүүд хутлаа үнийг ярьж байсан. Одоо энэ амьдрал дээр ерөөс байхгүй. Тэгээ энэ станц одоо баригдах уу? Эзэн судын асуудал хэлэх вэ? Тэр тул хот маань хайшин тэлхүүдгээр асуудлыг бас өдөө шийдэх хэрэгтэй. Тэгэхээр хамгийн борлуулах сагсэд ойрхон дулаан гэдэг чинь өөрөө эрчим хүчний шууд шугамар явцдаггүй тийм ээ. Аль болохоор хэрэглэгчтэй ойрхон байх. А танай аймгийн тухайлбал энэ бүс нутгийн хөгжлийн асуудал бас цаашдаа яаж том болж хөгжих үүдгээс асуудал үүсдүүлсэн. Ийм шийдвэрийн үндсэн дээр засгийн газар одоо хаана ирэх шийднэ? Аль станцаар хэлж ирэх шийднэ? За орон нутгийн иргэдийн хамгийн их эргэлзээ төрүүлдэг асуудал уул уурхай байдаг. За Говьсанбар аймгийн хувьд ч уул уурхайн компаниудын тээвэрлэлтийн улмаас эрсдэл бий болсон тухайн иргэд уламжилж санал хэлж байлаа. За үүнээс гадна маргаан мэтгэлцээний эргэлзээг орон нутгад хамгийн ихээр төрүүлдэг асуудал ноён уул болоод байна гэдгийг ч уулзалт юм уу иргэд хэлсэн юм аа. А 3 дугаар хөрөнгөтэй юм бол уул ус ялангуяа ноён уулаа яагаад ухах гээд байгаа юм бэ? Авдрандаа хаттай байж хөлөхгүй сууж болохгүй. Магадгүй тэр аттис үнийг өдөр буучих магадгүй. Жамц үгний шиг цаасан мөнгөө бол огт мэдчих магадгүй. Тийм учраас мөнгө баялаг эрэлтэнд орж байгаа захтаа хамгийн ашигтай байдаг. Тэр нь хамгийн үн орж байгаа үед нь болж өгвөл эрэлтэнд орж явах хэрэгтэй байдаг. Тэр бид нар өөрсдөө ийм баялагтай байж амьдрал нь хүнд улс орн мөнгөгүй өртөө байх ийм шаардлагагүй байгалийг хүн зүү зогсоо ашиглаж амьдрдаг. Тэрнээс харж хадгалж амьдрсанараа биш. За улсын хурлын гишүүн Батхуу Монголын баг сумдын холбооны ерөнхийлөгчөөр ажилддаг. За орон нутагт ажиллах үеэр нь багийн дарга нар иргэдэд хүрч ажиллах нөхцөл боломжоор хангаж өгөхөд санаачлаг гаргахыг хүссэн юм. За засгийн газрын 100 гаруй судалгааг багийн ганцхан дарга хариуцсан ажилддаг. За энэ ажлынхаа ард гарах гэсээр иргэдийнхээ төлөө ажиллах цагаа хойш тавих болтгоо. За мөн хүний нөөц төсөв санхүүжилтийг энэ онд 20% тансан нь багийн дарга нарын толгойн өвчин болдог тухай ярьсан юм а. За харин хариуд нь төр дээр анхаар бүтэцтэй доороо жижиг бүтэцтэй байгаа. За үүний уруу байдлаар эргүүлэхэд баг сумдын холбооны ерөнхийлөгч их хурлын гишүүний хуваар судлаач эрдэмтэд багийн дарга нарын төлөөллийг оролцуулсан судалгаа шинжилгээний багийг ажилуулж байгаа гэдгийг дуулгасан юм а. Дорногов аймгаас төрөн гарч эх орныхоо тусгаар тогтнолын төлөө үнтэй гавья байгуулсан бүгд найрамд Монгол ард улсын Баатар Миномочин Дашин